Энэ рекламыг үзэж байхдаа бодлоо л доо. Энэ Будаатай аяга гэдэг агааны одоо энэ урд нь байгаа савлгаан дээр нь байгаа хэн айгүй гоё юм бэлэгдэлтэй хээ юм байна л та. Хязгааргүй үргэлжилж байгаа энэ зураас нь урт удаан амьдрал, эрүүлийн хэлбэг дэлбэг аз жаргалтай амьдрал ингэ бэлэгддэг гэж юм. Тэгээд тэгэхээр нь би сая дэлгүүр гарч энэ Будаатай аягыг будааг худалдаж аваад, тэгээ одоо би ингээ хичээлдээ явах гэж байгаа юм. Хичээлдээ явчаад, хичээлээ тараад аавдаа бэлэг авч өгнө. Сая төрсөн өдөр нь болоод би төрсөн өдрөөр нь баярлуулж чадаагүй. Тийм болохоор гоё бэлэг авч өгье гэж бодоод исэн. Тэгээ бэлэг авч өгөөд оройн нь Будаатай аяга будаагаараа гоё хоол хийж өгье гэж бодож байна. Тэгээ эхлээл ихэндээ надад бэлгээрээ яадах юм, яах нь вэ, миний охин оюутан юм байж нэ тэрэ гэл амар хөөрхөн тэгээдсэн байхгүй. Тэгээ зүгээрээ аваа, би тэнд ингээд яг зориулж бэлэг авч өгөх гээд гэд. Тэгээ ямарчсан бит хоёр нэлийн яг тэгэл яг энийг сонгож авсан, амар баярлтайсан. Тэгээ тэрийг харахаар, ингээ баярлж байгааг нь харахаар ингээ уйлах гад бүр ингээ амар гоё мэдрэмж, амар гоё санагдсан надад. Бага Нармэт миний аваа хайрын дээр урт удаан амьдралын бэлэг Будаатай аяга. Аав ээж маань бидний хаанд эргээд илүү урт удаан амьдраасаа гээд энэ Будаатай аягын гоё бэлэгдэлтэй будаагаар аавда хоол хийж өгөөд, ер нь айлд очихдоо бэлэглвэл гоё агаад маш гоё бэлэгдэл ерөөлтэй болохоор яг тэр сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж Будаатай аяга будаагаа бэлэглээрэй.